За сайн явж ирсэн үе энэ жил хамаа хөвсгөл аймагт цагаагаар ямар байв за цагийн ажил байдал ер нь хэрхэн өрнөж байна? Бид өнгөрсөн амралтын өдрүүдэд хөвсгөл аймагт цагаан улсад ажиллаад ирлээ. Зорн нутагт хийгдэж байгаа хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажил явц ямар байгаа мб гэдгийг тодруулсан. За цагаан улс сумын хувьд онцлогтой. За аймгийн төвөөс 138 км-ийн алс оршдог. За нийтдээ 1200 өрхтэй. За сумын төвдөө 800 орчим өрхийн за 5800 хүн ам амьдран суудаг юм байна. За Монголын цахилгаан холбоо компани хувьд айл өрхийг шилэн кабелийн сүлжээнд холбож өндөр хурдны интернетийн үйлчилгээг хүргэсэн. За тодруулбал суурь утас, өндөр хурдны интернет, кабелийн телевизийн гурвалсан үйлчилгээг үзүүлснээр за цагаан улс сумын тухайд иргэдийн хувьд өндөр хурдны интернетийн хурд нь 50 дахин нэмэгдэх ийм боломж бүрдсэн байгаа. За энэ тухай яриаг хүргэе. Цахилгаан холбоо компани одоо үр бүр шилэн кабел орсон анхны сум гэдгээр самгийн онцлогтой байгаа. Одоо манай гурван үйлчилгээ нь болохоор интернет, суурь утас, кабелийн телевиз гэсэн гурван үйлчилгээ байгаа. За интернетийн хувьд бол 20 мегабайтаар авах боломжтой, өрхийн хувьд бол за 32 янзын багц байгаа. 20 мегабайт, 30 мегабайт гэсэн хэрэгтэй. Суурь утас нь бол сүлжээний үнгүй ярина. А ус сүлжээнд бол 100 минут үнгүй ярих юм хэрэгтэй байгаа. Тэгэхээр нэг өрхтөр бол ирэх одоо интернет, телевизийн одоо төлбөр төлөх хэрэглэгчийн одоо ачаал бол 70-80 мянган төгрөг гэж цолгаа гарсан байгаа. Тэгэхээр энийг арилгах үүднээс одоо бууруулах үүднээс 35,555 гэсэн хоёр янзын багц гаргаад одоо хэрэглэгчдэр очих интернет телевиз үйлчилгээний одоо хуурамч бол багаснаар бас онцлогтой гэсэн. Зөвхөн энэ суманд бол 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол хийгдсэн байна. За одоо багтаамжийн хувьд бол 1000 хэрэглэгч холбогдох боломжтой. За одоогийн байдлаар 200 хэрэглэгч холбогдсон гэж байна. Цаашаа бол боломжтой гэсэн. За энэ сумын хувьд бол 600 гаруй өрхтэй юм байна лээ. Тэгэхээр энэ сумын хувьд бол хангалттай боломжтой гэсэн. За манай улсын эдийн засгийн тэргүүлэгч салбарын нэгээр харилцаа холбоо мэдээллийн технологийн салбарыг тодорхойлж цахим үндэстэн болохоор зорж байна. За иргэдэд төрийн үйлчилгээ хүргэх дид бүтцийг сайжруулах ажлуудыг энхүү эхлүүлж байна. За өнөөдрийн байдлаар төрийн 61 байгууллагын 657 үйлчилгээг бид цахимаар авах боломжтой болсон. За энгийн тулд өндөр хурдны интернеттэй болох зайлшгүй шаардлага бий. За манай улсын нийт айл өрхийн 53% нь интернет хэрэглэж байгаа. За иймээс өндөр хурдны интернетэд холбогдоогүй сум суурин газруудыг гурвалсан үйлчилгээтэй интернет толбох ажлыг энхүү Монголын цахилгаан холбоо компани эрчимжүүлсээр байна. За одоо цагаан улс сумын айлууд телевизээ нөхөж үздэг, за суурин утсаараа үнгүй ярддаг, за сүлжээ унахгүй, за баталгаатай хэрэглээтэй болсон энэ талаарх яриа хүргэе. Имээ та манай тэдэн ирэх юм. Миний хөө манай тантаа ингээ сайхан удахгүй ирээрээ. Эмэн бас очин зун заа юу? За. Зун очин юу дээ? За. Хайртай шүү эмээ. За за хайртай шүү хүүхдүүдтэй миний жаахан хүүхдүүд. Манай хэрэг нөгөө интернет тавиулсан гэж ярьжсэн шүү дээ. Хурд нь ямар хуу байна тасалж гин үе яаж гин? Ой харагдчихэ. А манайх одоо нэг сумынхаа төвийн бүр дээд захт нь байдаг. Тий цэлгэр хороолт тэгээд нэг интернет төр нь одоо тэгээд өдөр тутмын амьдрал ер нь их л хэрэгтэй л болоод энэ ажил дээр ч гэсэн ер нь тэгээд амьдарч ч гэсэн. Тий гар утсаараа дата авдаг гэсэн нэг сарын багц нь 25,000 төгрөгөөр датага сунгадаг гэсэн бол одоо энэ нэг бүх үйлчлэгийн ороод 50,000 төгрөгийн юутай болохоор арай бас хялбар. Нэг хүн болгоно нэг дата аваад хүн болгоно нэг утсаа сонгох шаардлагатай болоод яхаар чи энэс илүү гараад явчихж байгаа. За цаашид яг ийм байдлаар иргэдийн цахим орчны хэрэглээ нэмэгдэнэ. За иймэрч Монголын цахилгаан холбоо компани ойрын хугацаанд Хөвсгөл аймгийн 5 сумыг за шилэн кабелт холбон за өндөр хурдны интернетийг хэрэглэх боломжийг бүрдүүлэх зорилт тавьж байгаа юм байна. За үүнээс гадна цагаан улс суманд за хилийн цэргийн ангийг шинээр байгуулахаар болсон. За тухайлах юм бол Сүлэнхээрийн хотруудын жижиг зургаар штабын болон цэргийн байр, соёл, спортын төв, за цэцэрлэг 60 хэлийн ажилчдын орон сууц бүхий цогцолбор яг энэ газарт бий болно. За бүтээн байгуулалтын ажлыг барилга угсралтын хилийн Т119-р гүйцэтгэхээр ажиллаа эхлүүлсэн юм а. Хилийн шинэ ангийг жишиг зургаар ер нь барьж байгаа. Анх
хилийн сүлгэрийн атрадын барилгыг мөн хинж гэж компани зургаар анх байгуулсан. За цэргийн байр, штабын байр, соёлын төв, спортын төв, за цэцэрлэг ажилтны орон сууц, гэрээ цэргийн байр гэсэн ийм байруудаар зураг зурагдсан. Яг энэ жишгээр өмнөх одоо цэргийн ангиуд бас баригдаад, хилийн цэргийн ангиуд баригдаад явж байгаа. Энэ жил Дорнтой аймгийн Ирээн цавын отряд одоо барилгын ажил дуусч улсын комисс хүлээлгэх юм төлөвөөтэй ажиллаж байгаа. Тэгвэл энэ анги маань бас яг энэ зургаар давхар зурагдж байгаа. 60 айлын орон сууцтай, цэцэрлэгийн байртай, дээр дурдсан одоо барилга байгууламжийн ийм одоо цогцлуур байдлаар барилга өсвөлтийн ажил дуусах учиртай 2023 онд барилга өсвөлтийн цэргийн ангийн хилийн цэргийн ангийн үндсэн одоо барилга байгууламжуудыг барьж байгуулах юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Барилга өсвөлтийн хилийн цэргийн техник 119-р анги өөрсдөө гүйцэтгэхээр ингээд төлөвлөсөн. За Хөвсгөл аймагт Монгол улсын Баатар Даваа Туржийн нэрмжит хилийн Тэг 257-р анги үйл ажиллагаа явуулдаг. За энэ анги нийтдээ 1000 гаруй километр бүхий хилийн хамгаалтыг хариуцж ажилтгэж юм байна. За үүнээс цагаан уулс мянтдаг тамаарх хилийн бүсэд гарах зөрчил нэмэгдсэн учраас ийхүү хилийн ангийг шинээр байгуулах бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн. За энэ бүтээн байгуулалтын ажлын хүрээнд орон нутгийн эдийн засаг нэмэгдэх, за иргэд ажлын байртай болох боломж бүрдэнэ гэсэн хүлээлт байгаа юм а. Манай ангийн хэмжээнд үндсэндээ 3-4 хилийн отряд энд шинээр баригдахаар төлөвлөд ажиллаж байна. Тэгээ өнөөдөр энэ барилгынхаа суурийг тавих ажил ёслын арга хэмжээ явагдлаа. За бид энэ 5 сарда багтаагаад бүлгүүдээ гаргаж энд газар шарааны ажлуудаа эхлүүлээд энэ ажил маань ирэх жилийн 2022 он 2023 онд үргэлжилсэн ийм ажил байна. Нийтээ 8 объект баригдахаар төлөвлөж ажиллаж байна. Хөвсгөл аймгийн хувьд бол одоо улсын хилийн 8000 км зурвасын 1000 км-ийг нь одоо хариуцсан ажилладаг. А нэг отряд одоо хариуцдаг учраас хил хамгаалтыг одоо хамгаалах энэ ажил бол ихэнхэн ишээдүүд тулгардаг байсан. За ийм учраас одоо хоёр отрядтай болоод одоо хуваагаад хил хамгаалтаа бишүүлэх хилийн учраас тгийг одоо зохион байгуулж хил хамгаалтыг бишүүлэх ажил бол ихэнхэн ахиц гарна гэж одоо бодож байгаа юм. За цаашид ч гэсэн энэ улсын хамгаалтыг бишүүлэх чиг дээр олон арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр шийдлээ. Өнөөдөр бас хууль зүйн дотоод хэргийн сайд ирж манай хөвсгөлийн хил хамгаалтанд шаардлагатай байгаа тоног төхөөрөмж болох туулах чадвартай автомашин, за мөн UTV гэдэг багштат хил хамгаалалт шаардлагатай байдаг багштат замын энэ моциклуудыг одоо бас дөрөв дугаартай моциклуудыг бас өгөхөөр шийдвэрсэн байгаа. За энэ цагаан уул суманд маань хилийн отряд байгуулагдсанаар цагаан уул сумын маань одоо хөгжил дэвшил даашны хэдийн ахуй амьдралд бас одоо сайн нэрлэнэ гэж одоо бодож байна. За яг өнөөдрийн байдлаар Хөвсгөл аймагт байнгын ачаалгатай нэг отряд үйл ажиллагаа явуулж байна. За энэ анги Монгол Улсын хилийн бүсийн 8.1% хариуцсан. За хилийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх үүрэг хүлэн ажиллаж байгаа юм. За энэ хүш хаваа тавьсан хилийн ангийг шинээр байгуулснаар за барилгын ажил 2023 онд дуусна. За хил орчмын зөрчил буурна гэсэн ийм зорилт тавин ажиллаж байгаа юм байна. За үргэлжлүүлээ одоо та бүхэнд Хөвсгөл аймагт эрүүл мэндийг дэмжих хөтөлбөр хэрэгжиж байгаа тухай мэдээллийг хүргэе. За иргэд бүх төрлийн төрийн үйлчлэгийг одоо хүлээлтгүй авах хэрэгцээ шаардлага бий болсон. За тухайлбал эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг жигд хүртээмжтэй болгохын тулд эрүүл мэндийн салбарын тоног төхөөрөмж багаж хэрэгслийг шинчлэх шаардлага үүссэн. За иймээс эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийг улсын төсвийн 400 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлж эхлээд байна. За эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд энэ удаад 40 багийн чит мотоцикл, за 4 сумын эрүүл мэндийн төвд иж бүрэн шүдний тоног төхөөрөмж, за мөн улаан уул сумын эрүүл мэндийн төвд зөөврийн рентген аппарат болон за статистикч, дүн бүртгэгч эмч нарт компьютер принтерийн асуудлыг нь шийдвэрлэж өгсөн. За багийн эмч нарын хувьд унаа тэрэгний асуудал тулгамдж байсан гэдгийг хэлж байлаа. За өнөөдөр шинэ унаатай олсондоо баяртай байна. Багийн эмчээр 12 дахь жилдээ ажиллаж байгаа Хөвсгөл аймгийн Тосон Цингэл сумын Сэлэнг багийн эмч байна. Цингэл сум
гişнээ, тана баг хитнээ гişнээгүй хамтаа юм. Ер нь өдөрт дуудлаг гардаг хамгийн холдоо хитэн километр явж ирэхдээ хүрч байна. А хамгийн холдоо болохоор яг аслаг би болохоор арай багаас аслагдсан байдаг. Хамгийн хол хүрэх юунда баг 40 ирж очих юм баг 100 км явж үйлчилдэг. Мотоцикл унаад одоо баг 6-7 дахь жилдээ унжинэ. Хөдөө орон нутгаас хэр тохиромжтой юм бэ? А тохиромжтой ерөнхийдөө бол манай нэг бэрхшээлтэй зам амар явхад бол мотоцикл нь манай жалах судгаа өртшүүлчихэд амар байдаг. Шинэ унаа болохоор гарт эвтэхэн байна ч гэж авахгүй арай өөрөлтөө унахад тэгтээ өөрийн урд нь барьж исэн унаа бол арай гарч өксөрсөн байдаг арай эвгүй байна тэгтээ одоо унаа сурч ордоос нэг аваа сурч та багийн үсгийг би бүрэн сумын их бол баг 37 жил ажиллаж байна тэгээ одоо багийн үсгийг хурдан хөдөлг өгж байгаа хурдын их хурлын гисэн мөнгө хатагтаа маш байлж байна тэгээ одоо энэ сайхан хөдөлг бол бидний одоо эрүүл мэндийн хүний одоо дуудлагаа одоо явах маш чухал байгаа оо тэр нэг дуудлагаас хамаарат хөдөлгөө газар нь янз бүр хол ойр гэсэн Дээдлийн нэг 40 км юм уу 50 км. Тэгэл шаардлагатай нөө эргэлтээ хийн. Тавлал эргэлтүүдээ. А тэгэхэд бол айл айлаар ороод шаардлагатай нэраа нөө жирэмсэн хөгжлийн бэрхшээлтэй хэрхэн юм уу те. Шаардлагатай юм хүмүүст явахд бол тэгээд нэг айл айлаас ороо ороод төрхийтэй юм. За энэ хуу иргэдэд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгийг чирэгдэлгүй хүртээмжтэй хүргэхийн тулд сумдын эрүүл мэндийн төвд шаардлагатай тоног төхөөрөмжийн шинжилгийг үргэлжлүүлэн олохоор ажиллаж байгаа юм байна. За мөн өнгөрсөн амралтын өдрүүдэд Хөвсгөл аймагт хууль зүйн салбарын зөвлөгөөн болсон. За мөн Хөвсгөл аймагт хөдөө аж ахуй үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа юм байна. За орон нутгад ажилласан томилтын талаарх мэдээллийг бид дараагийн мэдээллийн хөтөлбөрөөрөө хүргэх юм аа.